За махуудын үдний хувьд бол ийм маш том ямар л өөрчлөлтүүд бол хэдийнэ бий болж байна. Тэгэхээр хүмүүс хэд бол бас таагүй юм би одоо нэг ярмааг байна. Одоо жишээлбэл энийг одоо сонсох хүсэхгүй юм ч юм уу тэгж боддог. Гэтэл энэ бол бид цэнгэрхэн дэлхий дээр энэ итүүгэх газар шарын дээр өөр ирэхгүй өглөө усаа төлөөрөө гიშгэж байгаа учраас энэ ухаарлыг бол олж авах хэрэгтэй. Энийг бол сонсох хэрэгтэй. Сонсоч бол гаргалгааг дор бүрнээ хийж эхлэх юм бол бид бас магадгүй өөрчлөлтийн ачаарын дэлхийг аварж болох юм аа. За ингэ үргэлжлүүл ярийн. Инхот профессор доктороос нэг зүйлийг тодруулмаар. За яалтч хөө одоо тавга доктор хэллээ. Махууд бүгд хямаржээ. Гал нь хямарсан байна, ус нь хямарсан байна, хийн хямарсан байна, шороо нь хямарсан байна. Ингээд бүгд их хямралтай, халууралтай одоо ингээд их бачуурт бачимдаж байна энэ цаг үе. Тэгвэл энд хүн төрөлхтний яаж нөлөөлсөн юм? Хүн төрөлхтний 1 2 3 гэд ямар ямар нөлөөллүүд төр байгаль эколог, байгаль ээж маань юм болоод байна. Тэгэхээр өнөөдөр одоо энэ дулаар байгаль экологийн хямралын одоо нөлөөг тогтоохын тулд заавал эрдэмтэн байх албагүй болсон байна л да. Бидний нүдний өмнө одоо энэ бүх зүйл өөрчлөгдөж маш хурдан өөрчлөгдөж байна. Судлаач судалгаа хийгээд өгнөл гаргахаас өмнө нөхцөл байдал ингээд шал өөр болсон байна. Тийм урттай. Тэгээ энэ өвлөлт чинь өвлийн ойл юм боллоо шүү дээ. Бороо ороод 100 км цаанаас цаас мөс зөөвөл Москвагийн иргэн тойронд ойн төвмөр гээд хүмүүс масктай ингээд өвж. Яруусаа энэ хэвлэл мэдээлэл чинь тэр чигээрээ байгалийн гам шиг энэ хямралын талаар би мэдээлж ийн л дээ. Тэгэл Пакистаны үер, Хятадын үер, одоо ихэд чинь Германы зүүн хэсэгт үер болж л байна. Яруусаа дэлхийд тэр чигтээ энэ хямралын байдалд байна л дээ. Хүн өөрөө их мартамхаа учраас энийг ингээд мартчихдаг. Жишээлбэл Монголд нодон жил үер болоод энэ өвөл сууд болоод сун нь бид нар тэгэл найр надмаа хийгээл. Тэгээ яг энэ мартамхай зангаас болж энэ асуудал цаашаа бас таамжирч байна. За тэгээд энэ яагаад энэ ер нь одоо бол энэ хүн төрөлхтөн цаашаа оршин тогтноо үгүй юу гэдэг талаар бас ярьж штэ. Дэлхий дээр бол дэлхий бол эрдэмтдээр тутаагүй их сургуул эрдэмтжиний байгууллагаар тутаагүй. Яагаад одоо 7 6.7 тэрбум хүнд аюул учруулсан бат энэ асуудлыг шийдэж чадахгүй байна. Тэгэхээр энэ асуудал бол цайлахгүй байна л да. Тэгэхээр энэ дэлхийн экосистемийн тулгуур багнууд гэж би нэг ойлголт яаж байгаа юм л да. Энэ экосистем чинь ингээ барьжээд нэг хідэн тулгуур ойлголт хүчин тавьж байна. Тий, одоо жишээлбэл энэ туулийн мөс, ойд бүсэн далайн мөс, Антарктидын мөс. Энэ бол энэ тэр далайн урсгалыг ингээ барьжээд. Тэгэхээр хоёул эхлээд асуултынхаа дагуу явъя. Хүн төрөлхтөө яаж энэ байгаль дэлхийд нөлөөлөлөө, байгаль ээжийн нөлөөллүүд ийм болгоод байгаа. Хүний ямар нөлөөллүүд гэдэг талаар эхлээд яриа тий. За ер нь бол энэ талаар бол нэгдсэн үндэсний байгууллагаас одоо 2 удаа том тайлан гаргасан. Энэ бол ерөөсө дэлхийг юу яаж байгаа өөрчилж байгаа гол юм бол хүн өөрөө хүний амьдралын дадал зуршил. Ерөөсө хүн бол өөрөө өөрийгөө энэ амьдралыгаа хим маягаар устгаж байна. За. Тэ. Тэгээ энэ дээр бол хүний тэр хооллолт эднэр бол нэгдүгээр орж ийн л да. Хооллол юу гэсэн хоол. Одоо жишээлбэл дэлхий дээр жилд 56 тэрбум амьтан нийтлц одоо хүнсэндээ хэргэлж байна. Төхөн нэг жилийн хугацаанд 56 амьд организмыг устгах гэсэн үг. Дээрэс нь тэр нь болохоор 275 сая тонн мах болж байна л да. За энэ дотор одоо 70 амьтан, энэ газрын амьтан бүгд орно. Тийм, мал юуны амьтдыг тоолж үзсэн шиг байна л да. За. Тэгээд энэ 8 онд гаргасан дадал зуршлаа өөрчилцгээгээд нэг энэ номон дээр ингэж бодож үтсэн байна. Одоо энэ хүнсэндээ мах хэргэлдэх хүн бол жилдээ 6.7 тонн хүлэмжийг ялгаруулж байна. Мах хэргэлдэх нэг хүн гэсэн үү? Тий, нэг хүн. За 6.7 тонн одоо хийг зөвхөн мах хэргэлж байгаа нэг хүн ялгаруулна гэдэг маань. 7 тэр хүн. Тэр нь болохоор тэр хүний идэж ууж байгаа бүх юмыг үйлдвэрлэхэд ялгарсан хүлэмжийг хий. Одоо хүнээс өөрөөс нь шууд гарч байгаа гэж ойлгож болохгүй. Тэр хүний идэж ууж байгааг үйлдвэрлэхэд гарч байгаа. Том пэрлүүд, одоо маш том аж ахуй. Тэгэл одоо тэр тижээх тэр одоо хоол хүнс гээл тийм ээ. Тий, одоо тэгээд тэгээд сүү цагаа идэгээр хоолддог хүмүүс 1 тонн. Тэгэхээр одоо 5.7 тонноор бага хөлмжийг ялгаруулж байна. Ургамлын гаралтай бол хэргэлдэг 190 хэл 97% ингэж. Тэгэхээр бол хүн бол хүний нэдэж ууж байгаа юм бол байгаль дэлхийд маш их сөрөг нөлөөтэй. За нэгдүгээр зүйл. Маш их одоо мах хэргэлж байгаагаас энэ бол байгаль дэлхийд нөлөөлж байгаа юм. За өөр ямар ямар нөлөөллүүд вэ? Хүн төрөлхтний нөлөөлж байгаа. За ер нь бол 9 оноос
9 онд нийтлэгдсэн нэг ажил ба 9 оноос энэ хүн төрөлхтөн урд нь бол ингээд амьтан урмлын амьдрах орчны үнэлгээ гэж гардаг байсан. Одоо хүн төрөлхтний амьдрах орчны үнэлгээ гэж гарсан байна л та. Тэгэхээр одоо энэ хүн төрөлхтний энэ үйл ажиллагаатай холбоотой энэ амьтан урмлын төрөл зүйл их хэмжээгээр устж байна. Одоо өдөрт 270 зүйлийн амьтан урмал бүр нас устж байна. Өдөр бүр. Тий. Тэгэхээр энэ байгаль дэлхий дээр байгаа өвс урмал, амьтан энэ бүгд хоорондоо холбоотой нэг нь нөгөөгөөр орчлох боломжгүй. Тий. Тэгэхээр энэ ийм байдлаар бол одоо мэдээж нэр химийн бохирдол эднийг бол ярихын аргагүй. Дэлхий дээр байгаа хамгийн том бохир уснаас авчин 70 болцсон ба шүү дээ. Бүх том отуудын бохир ус хаашаа орж байна? 70 руу орж байна. 70 дор байгаа амьтан урмал хэмжээгээр устж байна. Одоо энэ хүлэмжийнхээ 70 усны чинь уг нь бол 70 усны температур бага байхад сайн шингэдэг. 70 ус өөрөө маш том агуулга. Хүлэмжийг ингэ шингээгч. А температур усангууд шингээ чадвар нь буураад харин ялгаруулах юм юутай болно. А дээрэс нь ус бол өөрөө хүчлэлэг болж эхэлдэг. Тэгэн гутаа тэр урмал амьтан тэгээ нөлөөлж ийн л та. За тэгээ одоо тэр маш их томоохон хотуудын одоо энэ машины бөөгнөрлч үү гэдэг юм авто машины утаа амьдрал олон юм яригдах байха тийм ээ. Бас их тодорхой хэлж өгөр тий. Тий, ер нь ингээд эрчим хүчний салбар, техник, технологи, аж үйлдвэрийн салбар гэж ингээд аваад үзэх юм бол зөндөө юм байна л да. Аа тэгээд бас энгийн хүн тэр болгон бас хэлэхээс нааш нэг ойлгохгүй учраас тийм зүйлсүүд гэдээ магадгүй үзэгчдээ тоочод хэлчихвэл санааных нь мухард үлдчих байх тийм ээ. Тий, энэ юунаас одоо аж үйлдвэрийн салбараас байна. Энэ зам тээвэр тийм ээ, тээврийн хэрэгслээс энэ ой модны салбараас бас гэж байгаа. Одоо ой их хэмжээгээр устгаж байна. Одоо минутанд бараг 36 хөлөнгөл албатай тэнцэх ойгоо устгах чинь дэлхийн уушиг гэж нэрлэгддэг юм таагаад тэгжэл харьцаж чинь. Тэгэл барилгын салбараас яг энэ тулааны алдагдал. Тэ энийг ингээд тооччих юм бол нөгөө чухал юм мэдээлэл нь ингээд бас алуу болчих магадгүй гэж би гол мэдээлэл дээр бас яаж юм л тэ. Дараа нь үргэлжлүүлэх хугацаа байгаа учраас энийг задалж ярина. Тэгэхээр бид жирийн үзэгчд бас ойлгох талаас ярих хэрэгтэй. Тухайлбал одоо хүн өөрөө одоо санамсаргүй байдлаар одоо энэ дэлхийн дулааралд нөлөөлж байна гэдгийг бид ойлгох хэрэгтэй ш. Иргэн бат одоо иргэн оюун та зүгээр ингээд амьдарч байгаа ахуй орчин энэ өдөр тутмын ааж байдал чинь энд баг ч гэсэн нөлөөг үзүүлж байгаа нийлээд энэ бол асар том өөрчлөлтийг өгж байна гэдэг юм бол эрдэмтдүүд бол ерөнхийдөө сануулж хэлж байна тийм ээ. Тэгэхээр энэ дэлхийн дулаарл гэдэг ойлголтыг 70 оноос эхлээд ярьсан. Эдгээр 40 жил өнгөрчлөө гэж. 20 жил маргаад л байсан гэж гаргалгаа их гэж. Шинэлхэн өөрөө тийм юм тийм ээ. Онлыг заавал турших гээд ингээд тэрийг батлах гээд байдаг. Одоо тэгээд ямар ч байсан энэ бол маш тийм хүнд байдлын ирмэгдэр ирсэн гэдэгт эрдэмтэд санал нэг аа юу. За бас санал ихтэй байна уу гэвэл бас үгүй. Яг нь зарим нь бол одоо ингээд ирэх жилүүдэд маш хүндэр нэг. Одоо болж байгаа энэ байгалийн гам шиг бол зүгээр нэг эхлэл гэсэн юугаар. А зарим нь одоо 50 жилийн дараа тийг 100 жилийн дараа гэсэн юм байтлаа. За баярлалаа. Айгуу дөргийн ярилцвал. Мэжид дурж байгаа. За одоо хэлээ ингээд ярья. Монгол нутаг. Өнөөдөр манай их сайхан газар нутаг одоо Хэнгуан, Гүр Базаргуун гэлдэг шиг дэлгэцэн төрлөг шиг Монгол нутаг онгоноороо байна. Наашаа энд аялаарэ, жуулчлаарэ. Монгол шиг сайхан одоо экологтой газар нутаг алах гэж бид сурталчилж байна. Тэгвэл энэ Монгол нутгийн өөрчлөлтүүд Монгол нутгийн цаг агаар ямар байна? Ата бид нэр сайхан бас ярьцлаа да. Ер нь бол модингийн байшиг юм энэ жил алга. 10 жилийн байшиг юм одоо энэ жил байхгүй болсон байна. Энийг одоо бараг одоо эрдэнэтийн судлаач зүгээр бид өөрсдийнхөө амьдралаар өөртөө мэдэрч байгаа. Одоо ямар их өөрчлөлт бий болж байна. За яг тэ тоорнтаар ярьж болно л да. Ер нь бол жишээлээ. Жишээлэл одоо ширээ одоо судлаачд Монгол орны нутгийн одо 70% нь үндсэндээ 70-80% нь одоо газрын дарааталд орж сүлжилт нөрлж байна гэж одоо эрдэнэ судлаач олон янзын судалгааны үндсэндээ энийг гаргаж тавьж байна. Өөрчлөлт байна гэдэг нь байгаль өөрийгөө нөхөх чадваргүй байх гэж байна. Чадваргүй болж байна. Нэгдүгээрт, хоёрдугаарт одоо өөрөө хилчлээ. Одоо ерөөсө зүс ороотой өдрийн та цөөрөөд аадар ороотой усраг аадар ороотой өдрийн та ашраад ирэхээр нөгөө хор ороо нь учраас газар шингэж ургамлаад идэхгүйгээр шууд урсс болоод маргааш нь нөгөө тэрний дараахан халуун нар гараад буцаад уурчиж жилийн нийлбэр тунц нь хэвийн хэмжээндээ байгаа ч гэсэн
Монгол орны ургамлын бүрхүүлийн ургац сүүлийн 20 жилд бараг 25-аас 30% буулчихад. Одоо ерөөсөн зарим газар мал идэх хөвс байхгүй. Өөрөхөө нутгаас одоо нүүгээд нутгатаа очиж чадахгүй 5-10 жил болж байгаа айлууд олон байна. Тэдэн 100-аараа таалагдахаар байна. Тэгээ одоо цаашдаа ингэж одоо бэлчээрийн нутаг байхгүй бол мал нь өсч ийн, отор бэлчээр хийх гэдэг Тэр нь одоо нүүх газарч их хамаарч. Тэгээ хүмүүс одоо яаж амьдрах вэ гэдэг энэ босхон дээр л толж ирээд байна л дээ. Газар тариал ингээл тэгэхэд чинь одоо бид нэр яг нэг тэнгэр ханга авшөөгөөд одоо 1-2 жил сайн ургас авбална. Гэхдээ бидэнд бол ер нь ирээдүйд хэдхэн жилийн дараа хоорон хээрийн бүсэнд тариагаа ургуулах Тийм л арга бодохгүй бол өөр гарц байхгүй. Өөр гарц байхгүй. Ямар арга вэ? Тэр арга олох хэрэгтэй. Малчит маань бас өөрөө арга олох хэрэгтэй. Бүгдийг дээрээс хэлж өгнө гэдэг хэцүү л дээр нь чиглүүлэх нь зүйтэй. А гэхдээ одоо ингээд өхөр идэх өвс байх юм чинь дэртээ тэрхүү өхөр нь байхгүй л болно шүү дээ. Одоо энэ хоорон хээрийн бүсэнд оронд нь одоо яадын тэмээг өржүүлдэг юм уу? Ингээд энэ мэтлэнгээр бидэнд одоо нийгэмд маш олон сөрөг үр дагаврыг авчирж байна байгалийн өөрчлөлт. За олон 100 жижиг гол горих нуур тавим ширгэж байхгүй болсон. Олон намаг хатж байна. Мөнгө одоо энэ алтан мөнгө цустай мөсөн голлууд маш түргэн хайлж. Ерөөсө бараа ороогүй хахтал одоо боёонд гол ховдын гол чинь үерлээд одоо гүрэндэ толчод байна шүү дээ. Одоо энэ чинь хязгаартай нөөц 12 жилийн дараагаар Нөгөө мөс чинь уул орой дээр жоохон тооцогч юм үлдвэл энэ их нуруудын хотгорын бүлэг нуурууд ширгэд одоо юу ч байхгүй цагаан тоос манарсан тийм одоо дүр зураг бий болох үгүйс гаргалга. Одоо энэ дээр том том одоо улсын сахилгаанаас таа том улсын систем барь гэж бодож байгаа бол маш их анхааралтай болгоомжтой судалгаа дүгнэлтэд хандахгүй бол байгаль дэлхийн маань бидний бодож байгаа сэтгэж байгаас илүү хурдан бидний хийж бүтээж байгаас маш төргөн өөрчлөгдөж байна л гэж би хэлэх гээд энийг бол хүмүүс өөрийнхөө амьдрал дээр ерөөсөөр өдөр тутам мэдж байгаа учраас жишээ өрнд маш олон гараа тавьж болно доо. Амьд организм гэдэг чи одоо Монгол нөгөө тав одоо баг байхгүй болсон, хэрэм байхгүй болсон, бугн байхгүй болсон. Зарим нь бид нар өөртөө утга Зарим зуднаар хүч. Энэ зарим нь идэх хоолгүй болоод ингээд яа харахгүй энэ нөгөө экосистемийн доторх шүтэн барьлах талбай нь алдагдахаар зэрэг нэг хэсэг амьтд нь одоо хит ачраад нэг хэсэг амьтд нь өхөж өрөгдөд ингээд байхгүй бол юм байна. Тийм. Баярлалаа. Хамт туршлагатай эрдэмтөний үед бас их сайхан санаа гаргалгаануудыг бол гаргаж байна. Бид тэртээ түргүү аливаа юмд гарч байгаа учраас дараа нь тэгээд одоо яах вэ гэдэг талаар ярина. Үргэлжлүүлэн Ховго докторос нэг зүйлийг тодруулмаар нь хүн төрөлхтөн 7 тэрбум болж байна. Энэ цэнхэрхэн дэлхийн хүний даахаа боллоо. Даац нь нэтэрч байна гэж ярих юм. Би гайхаад байна л дэлхийн даац гэхээр одоо юугаа хэлээд байгаа юм. Даац нь нэтрээд байгаа гэх юм. Тэрийг яаж нэтрээд байгаа? Энэ тал дээр та мэдээл өгөөч. Тэр их хот доктор ухаантай ярилаа хэрэглээ. Ийм тооцоо эрдэмтдийн судалгаа байдаг юм хэлээ л дээ. Дэлхийг Америкийн хэрэглээний хэмжээнд оруулаад дэлхийн тэр хэрэглээнд авир хангах юм бол ахиад 4.5 дэлхий хэрэгтэй гэж. Энэ дэлхий бол өчрөхгүй. Ийм балбад хэрэглээ ухаанд бий болсон байж байна шүү дээ. За энэ чинь юугаа ярьж байна вэ гэхлээр. Энэ дэлхий дээр нэгдүгээр хэдэн хүн байна гэдг нь маш чухал байна. Хэн байна гэдэг нь чухал. Хэдэн хүн байна гэдэг нь чухал биш. Хэн байна гэдэг нь хамгийн чухал асуудал. 7 тэрбум хүн чинь яг жинхэнэ хүн үү биш үү? Гүр ингэж асуудлыг тавихтаа хүрсэн байна шүү дээ. Жишээлхэд энэ одоо дэлхийн хүмүүсийн дундаж ухамсар 10%, 100% байх ёстой шүү дээ. Дээлэнх нь 3%. Тийм баг. Ийм баг. 3% гэдэг нь юу вэ гэхээр арслан бар бүрэгдийн ухамсар байхгүй юу? Хүн ийм төвшөнд төрсөн. Араадны ухамсар. Араадны ухамсар.